Монголын эмэгтэйчүүдийн холбоо Монголын зохиолчдын хорооны дараагаар ажиллаж байсан төрийн шагналт зохиолт сонмын уудлын гэрэл зураг хувийн архивар гаргасан ховор хүн хэмээх үзэглэн Монголын театрын музейд нээлттэй хэлээ. Үзэглэн 130-аад түүхэн гэрэл зураг, ном хэвлэл, эд хэрэглэл, хадмуулын бүтээл, уран зураг, бусад холбогдох материалуудыг дэлгэжээ. Хүүхэд ирээдүйн эзэд төрийн бус байгууллага санаачлан зохион байгуулдаг. Монголын нийтийн дооны уран бүтээлчдийн хандивын тоглолтын энэ удаагийнх Завхан аймгийн Нөмрөг сумын 11-р ангийн сурагч Оюу Эрдэнэ имчилгээний зардал зориулагдана. Тоглолт энэ сарын 16-нд UB Palace боллоо. Монголын орчуудын эвлэлийн хорооны Art Gallery-д Монголын орчуудын эвлэлийн гишүүн Зураач Санчрын уран бүтээлийн бие даасан үзэглэн нээлттэй хэлээ. Тэрээр өөрийнхөө 70 насны ойд зориулсан энэхүү үзэглэнтэй хөрөг болон уран зургийн содон шинэлэг 100 гаруй бүтээлийг дэлгэжээ. Зураач Санчар Америк, Өмнөд Солонгос, Чех, Герман улсад үзэглэнгээ гаргаж байсан байна. Ой тогтоолтоор дэлхийн шилдэг эмэгтэй болж алтан медаль нэг бус удаа хүртэж байсан 22 настай Монгол бүсгүй алтан сүхийн энжин долом авиаслаг шведчүүд нэвтрүүлэгт орж анхны үзүүлбрээрээ алтан базар үнэлгээ авчээ. Тэрээр үзэгчдийн судлаас танихгүй 20 хүнийг тайсны аваад 1 минут 30 секундын дотор тэдний орон орны өөр нэрсийг цээжил тогтоосноо үзүүлжээ.